За, логос энэ дэмжлэгч байна. Тэгээ энэ дэмжлэг Standoff дээр. Тэгээ бүх бүндас skin авна. За, тэгээд бичлэг эхлэхээс өмнө like болон subscribe дараарай. Тэгээ бичлэг рүү оръё. За, тэгээд 100 gold байна. Тэгээд зингэлсэн. Надаа өөр skin үүд байхгүй л дээ. Элэгтэй skin ч байхгүй гэсэн. Ийм л хэдий юм байна. Хамгийн дээд steel grip. Тэгээ ер нь байгаа skin үүд авахгүй заяа. Байгаа буудлын skin үүд ер нь л авахгүй. Тэгээ бүгдийг авах нь ер нь бол бүгд нь skin тэй болж байгаа. Гэтэ байгаа буугаа бол авахгүй ер нь бол. Гэтэ гоё яригдсан бол авна л да гэсэн. За, тэгэл одоо шууд энэ чис эхлэе. Бусдууд нь бол байгаа эхний хэдээсээ. Энэ ямар давгүй харагдтыг. Энэ цагаан. Энэ бүр амар гоё харагдчих. Бүр амар өнгөлөг, амар зэвүүн харагдчих. За, шууд энийг авъя явъя. Тэгээд ер нь л хилчин маска авах нэг хоёр gold. За, нэг өө дараа хийчих. За, зөнгөрсөн өнгөрсөн. За, тэгээд өөр дараач нь Tec-9. Tec-9 ч надад байгаа хаа. Tec-9, Tec-9 байгаа байгаа. Tec-9 тэгэхээр авахгүй. Өөр за дараач нь FSS байгаа. Deagle. За, тэгвэл Deagle юм байл та. Deagle авъя. Deagle нь бол Piranha бол гоё яригдсан тийм. Gambit жоохон энгийн skin skin гүйтэй адилхан юм чи харагдаж байна. Энэ бусдууд амар хэмтэх юм. За, энэ дээр шууд энэ ямар давг харагдана те, энэ нөгөө. Энэ юм давг юм байна л. Энийг авчи. Дөрвөн gold. Яа, шууд юм тийм авч эхэлж байна да. За, яг тэгээд өөр сэний юм авчихсан. Энэ нэрээ гайгүй л үгүй. За, тэгээд дараачих нь за шууд одоо нөгөө нэг юу болж эхэлж байгаа. Юу лэн чинь shotgun ууд болж байгаа. За, эдгээр дээр бас тоглохгүй, нэг тоглохгүй зүгээр skill авчих, зүгээр гоё харагдсан айл. Давгүй штэ бас. Их хэмтэн мөртлөө гоё харагдсан skin үүдээ л аваад яг тоглодгүй skin дээрээ. Тоглодгүй бөө skin дээрээ. Тэш ороод за тэгээд SM 10 14 гэнэ үү? Тэгээ битэг. За, тэгээд энэ минь давгүй минь дөө, авчи авчи. Энэ гайгүй харагдсан skin үүд бүгд нь аваалаа лээ. Тэг бас нэг тоглохгүй юм чи тэгээд яагаад аваад шаардлагагүй дээ. За, энэ авгүй юм дөө гэсэн нэг gold. Тэрнээс ишээ 6 6 gold болоод шүү дээ. Тэг энэ хамаагүй дээр гоё харагдчихна. M60. Энэ бол амар их skin тэй тий. За, тэг шууд тэгэл нүдэн тас чаргаж байгаа нэг энэ дөө, нэг авч авч. Нэг тоглохгүй юм чи зүгээр. Хамаагүй skin тэй л болоо. Тэгэл авч. За, Макаров, Макаров дээр яа сүнтэй байна, үнэтэй байна. Энэ бол гоё skin биш. Яагаад амар хэмтэн байгаа бол. Энэ бол амар гоё skin биш. За, тэгээд өөр Макаровын дараа юу вэ? UMP. UMP, UMP дээр харагдаж байгаа, тэгэл нэг харагдаж байгаа skin тэгэл энэ л байна дөө. Нэг авч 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 болно шүү дээ. Энэ бол дагуул харагдчихна. За, MP5. Биш, MP7 биш. 5. MP5. За. Нэг яг ашиглана. Cloud Settings бас ямар давг харагдав тий. Надад зүгээр ингээл айгүй нэг гоё энгийн тод өнгөтэй биш гэх таалагддаг юм байна. Гэтэ яг тод өнгөтэй нь гоё л доо, савл гоё харагдсан тий. За, болно болно. За, одоо P7. Нэг өрч P7-ийг бууддаг да, бүр амар бууддаг да. Чиг гоё буудаа. Тэгээд энийг л юм дөө. Тэгэхэд банана гэдэг skin. Ха болох л тий. За, авч авч. Уул дээр дээд юм epic нь бол гайгүй харагдчих. Гэтэл жоохон за саваг юм. Пэ, ямар юм бэ? За, зүгээр байгааг нь аваа. Энийг ав. Энэс өөр электр skin байхгүй ч үсэн. Байсан ч үнэтэй юм байна. Пир. За, энэ чис гоё харагдчих гэвэл Clash заагүй юм байна. Purple Mass Mist. Энэ юм даагүй юм шүү. Тэгээ энэ гоё юм байна. Жохон тодон бүтэл. Гэтэ авч авч гэсэн. Лугаас өөр skin яахгүй чав яа. За, тэгээд FN FAL. Энэ ямар амар нэг нэг амар үнэтэй skin тэй адил харагдтыг. Хэ? Энтэй жоохон адилхан үнэтэй skin байдаг үстэй. Би буруу санагдана уу? За, мэдхгүй нэг юм skin байгаа л гэдэг та. За, энэ бол нь жоохон сонирхол харагдав. Энэ арай цагаан байна. Арай л амар өнгөтэй байна. За, энэ юм жоохон бүтэхгүй юм байна. Өөр. Splash нь энэ давгүй юм шүү. Тэгээ энэ арай хар, арай л гайгүй өнгөтэй юм байна. За, энийг авсан авсан гэсэн. Өөр skin тэй, тэгээд гоё байхгүй юм байна. Яг яг. За за, авъя. Лээ. Өөр skin ч байхгүй маань. Дараа чон FAMAS. За, энэ чинь сти талын боо шүү дээ. FAMAS дээр бол би энэ өмнө нэг ашигладаг байсан Gunsmoke гэж арай л цагаан байсан л да. Энэ энэ гоё юм шүү дээ. Энэ бүр амар гоё skin байх боломжтой тхүү. Энэ бүр амар цэвэрхэн, амар гоё skin байна. Энийг шууд аваа. Нүл бүр өөр юмтэй хязгаарлах ч шууд ав. Энэ бүр амар гоё skin байна. Хүмүүс яагаад ийм skin ашигладаг юм бэ? Дараа чинь вал. Тэг вал. Энэ ч ямар юм бэ? Зүгээр энэ Forge гэдэг, энэ Forge гэдэг энэний хажууд зүгээр зүгээр л Joker намаагүй гоё юм түү. Нэг ус юу даа. Тэгвэл Forge мод юу юм бэ? За, M4. M4 дээр ч ямар үнэтэй юм бэ? Качи бол бас гайгүй юм. Дэм нэрээ энгийн л харагддаг л та. Flock Flock чинь битэнтэй юм тий. Бас нэг амар skin авчвал тий. Яг уу яг. За баа, 900 ирдэг pattern тий, 900. За, өөр. Нэрийн юм. Ямар үнэтэй юм бэ? Шууд 8 гэсэн, шууд 22, шууд 30 болчдөг шүү дээ. Энэ миний бол авал тий. За, юу авах вэ? Сүүлийн хоёр нь ламмааргүй юм байна. Эхний хоёрыг. Энэ нь бол давгүй л тий. Суур гэд. Энийг авчих. 8 gold. Яг үнэтэй л. Гэхдээ яг тэгэл жоохон дөрвтөөх шиг авчих л та нэг ус. Тэгээ усаад ард нэрийг gold үлдээн. Тэр нь л бүх мунд skin авна. Гэхдээ хамгийн боломжийн харагдсан хямдхан skin авна. Тэгээд хямдхан байвал ер нь бол болоод, тэгээд цаана хэдэн gold үлдэхээс авна адил. За, эндээс угаас аваад байгаа skin байхгүй, надад бас байгаа. Бас амар үнэтэй юм бил. Энэ миний буудахгүй юм чи хамаагүй. Энэ амар гоё ярьж, энэ бол бүр энэ бүр бүр mythic байхаар skin мэдхүү бүр. Амар гоё skin ингэж. За, тэг явах вэ тэгэл. За, дараа чинь M16. Энэ нэг ч ус буудахгүй юм чи тэгэл гайг оргосон авчи дөө. Май хиймч тэгээ зөндөө ундаг дөө, хэрэггүй. Нэг унаа. Энэ гайг бол харагдтыг. За, тэгээд ашиглахгүй мөнүүдээ шууд гүлээ гүлээ гэс гэс аваад явчихлаа. За, энэ бас гоё skin тэй тий. Энэ ямар энэ ямар гоё юм бэ тий. Гэтэ арай л сонирхол өнгөлөг skin. Энэ гайгүй шүү тий. Спайра skin дээр л гэс гэс аваад явах хэрэгтэй. Оо, сая ор дараа ичих. За, тэгээд дараа чинь Malard. Йо ёо. Арай арай бүр 8 gold гэж тэгсний энэ юу юу вэ? Гэсэн зарахт болсон. Тэгээ бил бил энийг авахгүй авахгүй. Яаж авах вэ? 8 gold. Энэ он хийж өөр skin авсан тэр. За, M110. M110. За, мэдгүй юм биш юм байна. Энэ бууд яг энэгээр буудал буудал. Энэ юм л гоё skin юм байх л skin. Тэгээд давгүй харагч юм дөө. Шууд. За, тэгээд AWM ап биш шүү дээ. AWP би тэ ап биш. CS:GO дээр л ап гэдэг байхгүй. Энэ чи AWM байхгүй. Энэ ус надад байгаа. За, тэгээд нэг ийм хэд skin тэй болсон маань. Тэгээд тэгээд бүгдийг цаг equip lock Spas M4 биш, M40 тэ FAMAS тэ. За, тэгээд бүүн дээр skin тэй болж байна. Тэг бус өмнө шилжиж skin зарна ирнэ. Сэдли сайхан charm арми сайхан ингээл аваал аваал шинэ skin үүдээ зөөж өгье. Charm арми авъя дөө, зүрлээ. Сууж skin тэй ашиглахгүй. Charm засах аваал, бүх юм аваал. За, энийг нэрээ зүүн өөр. Энийхээ charm ыг ав. За, өөр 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 юу вэ? За, тэгээд өөр эдлийн нэг хэд юм харна. Үлдсэн дээрээ. Хэд стикер ч юм уу, charm ч юм уу. За, стикер, charm бол ийм байд юм байна. Таны гайгүй стикер дээ. Раменыг авах уу? Они тату авах уу? За, тэнийг авчих. Нэг л авлаа. Осоо цаана gold үлдээ. Тийм болохоор энэ бол хэмжээ хэмжээ гоё ярагцын л аваа явж байгаа шүү. За, нэг авсан. За, гайгүй, гайгүй, гоё гоё. За, өртөс гоё гоё skin болчлоо. Эндээс ч аваад байгаа юм байхгүй. Энэ юу юм бол? Case combo. За, эдгээр ч хамаагүй те лээ зүгээр. Ийм их өмөр авчиад. За, keep. За, нэг сайхан эдрийг сайхан гоё өнгө оруулчих хэрэгтэй. Charm гэл зүгээд стикер аваад болоод ер нь бол тэгээд. Стикер на. Энд нахгүй, энд наач түлээ. Тийм эвлээтэй лээ гэж хэлдэг юм. Энд тавих яг. За, тэгсэн тэгсэн. За, тийм skin үүдтэй байна. За, тэгээ сүүлд нь 56 gold той үлдлээ гэж. За, тийм skin үүдтэй болсон байна. За, тэгээд өнөөдөр бичлэг нь дууслаа. Тэгээд ойр жин бичлэг хийгээгүй. Одоо тэгээд comeback хийж эхэлж байгаа. За, тэгээд бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. За, тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд bye.